Завхан аймаг шийдлээ хүлээсэн асуудал олон байна. Аймгийн төв болон сумдад цэвэрлэх байгууламж шинээр барих, сумдын төвлөрсөн бохир усны шугам сүлжээг барих гээд хүн амьдрах тав тухтай орчин нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэйг иргэдэн хэлж байна. Асуудлын шийдлийг засгийн газартай хамтрах замаар нэр дэвшигч У.Хүрэлсүх хүрэлсэх мөрийн хөтөлбөрт тулсан учраас завханчууд дэмжин гэдгээ илэрхийллээ. 70,000 гаруй хүн амтай Завхан аймагт сумдын хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг шинжлэх, доноо нисэх буудлыг олон улсын зэрэглэлтэд болгох, зарим сумыг олон улсын чанартай автозамтай холбохыг хүсэж байна. Мөн сумдын цахилгаан эрчим хүчний хэрэглээ жил бүр өснө нэмэгдэж байгааг шийдвэрлэх зэрэг асуудал байгааг завханчууд хэллээ. Улаанстай гавалтай холбосон төмөр бетонын гүрийг одоо 2000 оноос эхлээл одоо Засгийн газрын мөрийн хөтөлбөр болгонд орж ирсэн энэ том бүтээн байгуулалтыг ерөнхий сайд байх хугацаанд жил 6 сарын хугацаанд бол төмөр бетонын гүрийг одоо хийж энэ завханчуудад бол босоод инкэллгийн говлтой өлөстэйг албасан ийм сайхан бүтээн байгуулалт болсон. Нэмээ өртөг шингэсэн бүтээгтэн үйлдвэрлэх энэ нөхцөлийг одоо хангахын тулд төрийн бодлогыг гаргаж байна. За мал аж ахуйн гаралтай түүхий бүтээгтүүнээ дотооддоо үйлдвэрлэх энэ одоо нөхцөл бололцоог бас олгож байгаа нь одоо энэ хүний дэмжих гол шалтгаан гэж үзэж байна. Одоо энэ загастан тооны зам байна уу? Маш их бодлоо шүү дээ завханчуудад. Бид нэр одоо хөгжлийн зам дагаж хөгжилд ирнэ гэдэг. Тэгээд завханчууд одоо энэ хөгжил нь одоо л яг ардинам гарч ирснээрээ одоо яг хөгжлийн шат маань анхан шатны ажил маань тавигдж байна. Одоо загастан тооны зам маань 7 сарын гаргаад одоо наадмтай зэрэгцээд нээлттэй гэж энэ нь бол завханчууд бидний хувьд бол маш баяртай мэдээ байгаа. Хөдөө орон нутагт иргэд орон байртай байх дэд бүтцийн шийдвэрлэж сум орон нутагтаа тав тухтай амьдрах шинэ хөдөө төслийг хэрэгжүүлэхэд засгийн газартай хамтран ажиллахаар нэр дэвшигч У.Хүрэлсүх хүрэлсэх мөрийн хөтөлбөртөө тусгасан юм. Хийх ажил их байгааг тэрээр завханчуудтай уулзах үеэрээ хэлсэн юм. Цаашдаа хэдэн Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг барина. Надаахын цахилгаан станцыг ашиглан оруулна. 5 толгой цахилгаан станц барина. Одоо ажиллаж байгаа станцуудаа өргөтгөн замтхан дүрлэл цахилгаан станц барих хэрэгтэй. Тэ мэ? Энэ бол манай улсын хөгжил дэвшлийн суурь болж байгаа. Завханчууд хүн амын ачааллаа дийлэхэ болсон нийслэл хотыг зорих биш харин нутагтаа сайхан амьдрахыг хүсэж байна. Шинжлэх ухааны үндэслэлтэй тооцоо судалгаатай гарц шийдлийн төлөө тед У.Хүрэлсүхийг дэмжиж байна. Монгол улсын ерөнхийлөгч